Улаанбаатар олон улсын кино наадам нээлттэй хэлээ. 17 дахь жилдээ болж байгаа наадамд энэ жил 15 улсын 42 уран бүтээлч өрсөлдөж байгаамаа. Манай улсад кино урлаг үүсч хөгжсөний 90 жилээ тохиож байгаа. Энэ удаагийн кино наадмын онцлог нь уран бүтээлийн чанар сэдв агуулга, найруулагчдын харах өнцөг өөр төвшөнд очсноороо даваа талтай гэдгийг зохион байгуулагчид хэлж байна. Наадамд Монгол, Иран, Франц, Герман, Бразил, Норвеги, Хятад, Исланд, Литв, Финланд, Итали, Австрали, Швейцар, Куб, Унгар, Япон зэрэг улсуудын 2024-өөс 2025 онд бүтээгдсэн уран сайхны болон баримтат кино үзүүр оролцож байна. Чанартай болж байна. Зохиолын хөгжүүлэлт. Кино урлагийн зөвлөл нь бол Монгол улсад кино хууль бий болж үүний хүрээнд соёл спорт аялал жуулчлалын яам бол кино урлагийн зөвлөлийг 22 онд үүсгэн байгуулсан. За ингээ 22 оноос эхлээд бид бүхэн дэмжих сангаараа одоо Монгол улсад болж байгаа цөөхөн хэдэн кино фестивал байгаа шүү дээ тий. Одоо Улаанбаатар фильм фестивал байна, Хар хорин фильм фестивал байна, Алтан өргөө гэх наадмуудыг бол дэмжин ажиллаж ирлээ. Тэгээд ингээд Улаанбаатар фильм фестивал урд нь ингээд олон улсын үзүрийн одоо хэсэгтээ байдаг байсан. Зөвхөн түүнийг бол бид түрүү жилээс эхлээд те 24 оноос эхлээд кино урлагийн зөвлөлөөс санаачлан Монгол уран бүтээлчдийг бас уралдуулж те одоо оюун ухаан авьяас чадрыг нь бие биентэй уралдуулж одоо урамшуулан таниулъя олон нийтэд гэсэн үднээс ийм 12 чиглэлээр одоо Монгол кино уран бүтээлчтэй шалгаруулдаг болсон байгаа. Дүүнчлэн Монголын сор бүтээлчдийн сонгодог бүтээлийг дахин танилцуулах үзхийн хязгаар хэсэг, хангард Монгол киноны уралдаанд хэсэг, залуу үзэгч кино боловсрол олгох хөтөлбөр болон кино уран бүтээлчдийн форумыг Тэнгис кино театр болон бусад кино театруудад зохион байгуулна. Гендерийн дэгш эрхийг хангах үүднээс залуу эмэгтэй найруулагчдын бүтээлийг сонирхуулахаараа болсон байна. Энэ жилээс анхудаа шилдэг баримтат киноны төрөлд хангард цом олгохоор болжээ. Улаанбаатар кино фестивалд анх удаага ирж байна. Би Монголд ирсэндээ маш их баяртай байгаа. Надад энэ удаагийн фестивал ихээхэн туршлага болж байна. Миний хувьд 25 жилийн турш Тампере кино фестивалд найруулагчаар ажиллаж байгаа. Энэ хугацаанд богино киног илүү дэмжиж анхаарлаа төвлөрүүлж ирсэн. Ерөнхийдөө дэлхийн чиг хандлага бол киног олон талаар төрөлжүүлж байгаа. Ингэхдээ том байгууллагууд ихэвчлэн супер баатартай өндөр төсөвтэй киног бүтээдэг. Харин хүний түүхийг харуулсан богино кинонд ач холбогдол өгснөөр залуу найруулагчдыг өсөн дэвжихэд ач тустай юм аа. Кино наадмын захирал за 2024 оноос санаачлан эхлүүлсэн кино наадмын ирээдүйн үзэгчдийг бэлдэх кино боловсрол олох зорилготой залуу үзэгч хөтөлбөрийг энэ жил үргэлжлүүлэн цар хүрээг нь тэлж өсвөр насныхны дунд өрнөдөг асуудлыг хөндсөн сургамж, дуугүй триолог, токсик, аз жаргалтай төгсгөл зэрэг 4 олон улсын кино бүтээлийг толилуулах юм а. Мөн кино уран бүтээлчдийн чадварыг дээшлүүлэх зорилгоор Монгол кино уран бүтээлчдэд 2026 онд зохиогдох Берлиний кино наадмын дэргэдэх Европын кино маркетинд оролцсон кино төслөн олон улсын продюсер шүүгчдэд танилцуулж зөвлөгөө авах, хамтарсан кино бүтээх боломжийг олох төслийг танилцуулах юм а.